Хөвсгөл аймагт их хилний баярыг хөдөлмөрийн баатар Гавья тугш хүмүүлэг ухааны доктор профессор Дасцэдний мэндэлсний 100 жилийн өнгө хүрээнд тэмдэглэлээ. Энэ жилийн хувьд Дасцэдэн багшийн их хилний бодлогыг хөгжүүлэхэд оруулсан хувь нэмэр, алдар Гавьяг дурсан мөнхчүүлэх их хилний талаар төрөөс баримтлах бодлого хуулийг сурчилж байгаа маа. Мөн аймаг орон нутагт хэрэгжүүлэх ажлыг эрчимжүүлэх багш сурагчдын хилний мэдлэгийг гүнзгэрүүлж их хил бичгийн эрхэмлэн дэдлэх үзэл санааг хөгжүүлэх зорилготой гэдгийг Хөвсгөл аймгийн боловсролын газрын дарга хэллээ. Монгол улсын Гавьяат багш доктор профессор Дасцэдэн багшийнхаа нэрэмжит болгоомж хил эхнийхээ баярын үйл ажиллагааг зохион байгуулж байгаа маа. За их хил өөрөө тухайн улс орны орчин тогтнох их үндэс болдог учраас бид их хилдээ хайрлаж, хамгаалж, хөгжүүлэх үйл ажиллагааг нийт сургуулийн суралцагч болоод одоо багш нартаа нийт ард иргэдэд уриалах, за мөн хүүхдүүдээ их хилээ хайрлаж, хамгаалах одоо яруу тансаг хилдэрээ зөв ярьж бичих чадварыг хөгжүүлэх зорилгоор энэ үйл ажиллагааг аймгийн хэмжээнд үргэлжүүлж зохион байгуулж байгаа. За энэ жилийн мөн онцлог бол бидний үйл ажиллагаа тэлж бусад аймагуудад хүрч өөр одоо аймгийн оролцогч нар одоо энэ үйл ажиллагаанд дэрж оролцож байгаагаараа бол одоо бид цар хүрээгээ тэлсэн, за эхлэлнийхээ мөн чанарыг ойлгуулсан томоохон ажиллаа гэж бол харж бахархаж байна. Эхлэлний баяр туурилгаараа Монцо Магентлгаас үндэсний бичгээр эрхлэн гаргадаг хүмүүс бичиг сонины ахлах редактор Соёлын гац төгөлтөн элбэг заяа оролцлоо. Дасцэдэн багш хүмүүс бичиг сонины хичээнгүү бичгийн болон анхнаас нь эхлээд 2009 он хүртэл хөтөлж өөрийн үлгэр жишээ хичээнгүү тэгэрэн 30 жил хүүг залуусыг хүмүүжүүлж төлөвшүүлжээ. Монголын нууц төвчөний галгийг гаргасан, хувь хүний хувьд үйл сайн хийдэг, ан гөрөөнд дуртай бүх талын авьяастай төр нийгмийн зүтгэлтэн байсан гэдгийг хэлж байна. Монголын багш нарын дотроос энэ хөдөлмөрийн баатар гэдэг энэ алдар хүндтэй хэрэгмийг бол одоогийн байдлаар 3 хүн өнгөрцөн байт юм байна лээ. За түүний дотор бол Дасцэдэн багш маань бол 1970 оноос хойш явсаар 2006 онд 3 дахь хүн нь болж хөдөлмөрийн баатарс ол хүрдсэн. Тэгээ энэ их сайхан алдартан багш маань одоо бидний багш. Бидний мэрэгжлийн багш байсан их бахархалтай хувь заяа гэж бодогддог. Хүмүүс бичих сонины хичээнгүү үчгийн болон байдаг тийм ээ. Гар үчимлийн болон. Энэ болонг бол анхны дугаараас нь эхлээд Дасцэдэн багш маань 2009 оны хүртэл олон жил дагнан хөтөлж өөрийн одоо үлгэр жишээ сайхан хичээнгүү тэгэрээ одоо 30 жил ихүү дээ. Энэ хүүхэд залуучуудыг хүмүүс бичих сониноор дамжуулж энэ залуучуудыг өөрийн хичээнгүү сайхан бичгээр хүмүүжүүлж төлөвшүүлж гаргасан юм аа. Манай багш бол ер нь одоо шавнарынхаа төлөө бол хамаг хүч хөдөлмөрөө зориулж сайхан олон шавнарыг бэлтгэсэн ийм одоо гавьяатай хүн байгаа. Тэгээ би багштайгаа 78 онд Монгол улсын их сургууль төгсөөд тэр цагаас хойш төвт одоо багшийнхаа одоо заавар зөвлөгөөгөр явж өдий зэрэг төрсөндөө их баярлж явдаг юм аа. Манай багшууд бол маш их хөдөлмөрч, маш их даруу зантай. Тэгээд шав биднэрийнхэн төлөө ер нь бүхэл одоо хүч чадал эрдэм мэдлэгээ зориулж байсан. Их хилний баярын хүрээнд их хил бидний бахархал 2024 хэлэлцүүлэг ерхий боловсролын сургуулиудын дунд багийн олимпиад, уран бичлэгийн уралдаан, үндэсний хил бичиг соёлоон дээдлэн дэлгэрүүлэгч сум байгуулаг, иргэн шалгаруулах төрийн байгууллагуудын дунд багийн олимпиадыг зохион байгуулж, шилдэгүүдийг тодруулж, шагнаж урамшууллаа.